За аюу хайцгаанда залуусаа. Аниме төвчлөл маань 3 дугаар хэсэг инхүү эхлэхэд бэлэн болж байна. Өмнөх партийг үзээгүй хүн бол энэ дээр дараад үзээрэй хөө. За тэгээ шууд эхэлцгээе. Манай дахиа сайн хоёр маань ганц ч даалгавар хийж чадаагүй үсэ болоод тэнийг юм шиг далайн хэрэг дээр коконо зараа сууж байна. Дахиа чам шиг бүдэлгүй юм байгаагүй болоо би өдөртөө дахиан жаргал амсаад байх байлаа гэж гомдлож суун. Тэгсэн Seven аль хэзээ нэг бэйбтер очсон. Нарны тос дүрхээд өгөөл гэсэн байж энэ анимын бүх эмэгтэйчүүд нь яагаад юм хоот юм бэ? Дахиад ууралсандаа өмхийсэн өндөг шидэх гэсэн чинь утсан дуугарснаа. Шинээр ажлын захиалга орж ирэв. Ил үгүн төрхүүлэхийг хүсэж байна уу бэ? Хүү гаргалаа штэ бро. Ой, Seven шилэг минь даалгаварт яваач. Бажи бигас тосоо дүрхээд хий. Let me cook. Би ч нуртлыг бас түрхээд өгөө хадагтай. Ингээ Seven маань энэ арлын хамгаалтын ахтай уулзаад арал руу ирж буй шумбагчтай далайн дээр эмчид рүү очиод ахмадыг нь алах даалгавар авав. Тосоор гойч рестарт хийгээд. Чаавас энэ ахын цалинг 10 жил ерөөсөө төлөөгүй юм байна л дээ. Хамаг юм нь ямби юм аа. Авдартай дарсан хэдэн төгрөгөөр арай гэж манай Seven хүсэж байгаа юм байна. Seven маань живж байгаа загас болж хувираад шумбагч доктор нефтрин л гин. Ер нь яагаад живж байгаа загас болно гэж. Загас живдэг үст. Тэгсэн нөгөө эргүү далайн дээр эмчнээ живж байгаа загас байна гэд ороолоод ирдэг шүү. Үнэхээр энэ төлөвлөгөө нь бүтээш. Шарсан загас утсан загас үгээл баахан гөвөлчвэ хөрхий. Тэгсэн нөгөө ахмад нь юу вэ? Дотоочтож байх шиг. Тэгснэ багийнхаа нэр нь секси гинөө. Зяц тэгээс тулаан болов. Юугаа чигээд байгаа юм. Секси だからって見くびってもらっちゃ困るな。お前ごときにやられるわけねえだろ。俺が誰か分かってないようだ。俺のセクシーな自己紹介を高きジャック船長様だ。Гид царайлгүйч. Манай дахиад надад тусламж хэрэгтэй байна. Би шоу болохоор сэлж чадахгүй. Өөрөө зохицуул. Энэ аригч чинь яагаад тань санагдаад байна? Битгий тэд базаад байл та. Гүй би зүгээр голгооч байна штэ. Тэгвэл илүү сайн төрхөгдөн штэ, тийм үстэй. Тэгсэн манай өмнөх Seven энэ секси ахмадыг өмнө нь станаас мөнгө авах гэж байхад нь дээрэмтсэн юм байна л та. Гэтэ одоогийн ой санамжаа алдсан Seven зүгээр л нэг алиелагч байдаг. Тэрнээс нь болоо секси ахмад Seven биш байна гэж бодчихдог. Хамгаалагч ах энэ аралд хайртай болохоор л цалингүй байлаач бандгаа заран байж энэ аралыг хамгаалах гэж байна. Мөн энд байгаа бүх бикини охтууд дээр би гулгаан массаж хийгээгүй байна. Ингээд цон хаглаад шумбагчийг живүүлэх гэсэн ч. Тэгсэн нөгөө секси ахмад нь хэрвээ миний хөлийг хөдөлгөж чадвал энэ аралыг чинь зүгээр өнгөрөөе гин. Тэгээд л тоглоо. Ингээд анхны даалгавраа амжилттай биелүүлж чадлаа. Тэгээ ажлын мөнгө хаа. Сайн шалиг минь бити хөргөө охин хараад байгаач. Бага сайн хар. Нөгөө муур нохоо ир чинь тэнд хэвдчихэж шээ. Тэгээд энэ нэг хараагүй бүдүүн охтон шиг гарыг алхаар болов. Эхнэрийнхээ бүдүүн бүксэндээ мөнгөтэй болчоод өөртөө слот худалдаж аваад нэг 5 үнцэгт царайтай хувийн бие хамгаалагчтай болчихжээ.
泥棒だ Дахиад л царайгаа харуулчих шивдэ хөө. ああしゃあないじゃあ話でもすっかなぜ殺し屋なんて汚い仕事をしているんだ。それは殺し屋になれば大金をか人間は守るべき存在だからな。 Энэ чинь хаанаас ч юм нэг тэдний пуужин чиглэх хүрээдэр энэ пуужин шидсэн гарууд нь нөгөө нэг станы гарууд нь байж таарав. Үс сайхан бол зүс сайхан гэж нэр. Манай хүн бүр шал өөр хүн болоо ш. Тэр бөмбөг шидсэн стан гар нь бүр яг 100% нойрд байдаг насаа. Гэхдээ эдний нойрд фейсэнд нь ингээд хууртаж болохгүй. Тэд бол маш хүчтэй. Манай Севенгийн анализ хийснээр дайсан байна гэд дахиад л дайраад онов. Хүссэн үедээ гарнаасаа пуужин харваад л Севний хайчийг зүгээр ядах юмгүй голоор нь хуваачдیں۔ Тэгсэн яг үндэ энэ өхрийн энд ирсэн зорилго бол энэ арлын дотор ингээд маш том энергийн өвөрмөц чулуу байгаад байгаа юм байна л да. Энийг нь олборлж авахын төлөө ер нь бол энэ арлыг усан живүүлж байгаа юм байна. Тэгэд эндхийн оршин суугчдыг эндээс хурдан явахгүй бол аралтайгаа живж өгцгээл. Тэгсэн манай дахиад ингэж хэлж байна. Энэ ертөнцид 3 том улс байдаг ба эхнийх нь Хуан Ву яаж уншдаг юм бол хүчрхэг кунфу гэдэг тулааны урлагийн байдаг улс байдаг. Хоёр дахь нь Стэн буюу дэвшилтэд өндөр технологитой хүмүүс байдаг. Гурав дахь нь зүгээр энгийн иргэд буюу бид нар. Энэ Стэн гэдэг байгаа хүмүүс нь нойрд царайтай сууган юм шиг харагддаг ч гэлээ. Маш ухаантай хүмүүс байдаг ба өөрсдийнхөө бүтээсэн технологиороо шинжлэх ухаан хамгийн хүчрхэн гэж итгэдэг хүмүүс байдаг. Харин Хуан Ву буюу тулааны урлагт итгэдэг улс байдаг ба энэ нөгөө л нэг кунфу. За миний ойлгосноор бол энэ нөгөө төрөлхийн чадвартай хүмүүсийн л бүлэг юм шиг байна. Энэ хоёр улс нь хоорондоо хэдэн 10 жил хоорондоо дайн хийсээр байгаа ба шинжлэх ухаан уу эсвэл кунфу юу гэдгийг аль нь илүү вэ гэдгийг тодорхойлох гэж дайн хийж байгаа юм байна. Харин энгийн хүмүүс буюу бид нар бол зүгээр л хол байсан дээр гээд Севнийг аваад сүлээ авчаа зогтох гээд байдаг. Манай 5 хүн цогцорооч үнэхээр эргүй юм байлээ. Хамаг байдгаараа л Севинг хөлслөөд тэр нэг станы гарыг алуулах гал байдаг. Харин тэд нар яаж л арлаа ингэ төрсөн гэрээ зүгээр ингэж ивүүлчихв хамгаалах гэж үзнэ. Бололдог. Ууг нь муур нохой. Тэгээд манай хамгаалтын ах ирээд тулалдсан боловч муурынх нь хумсыг нь хайжлаад нохойных нь хингэргийг нь хаглаад хамгаалтын ах тэгээд юу ч болдгоо хөөх юм унж байгаа юм да. Тэгсэн нөгөө дараамаа охин чинь гарч ирээд нөгөө нойрд царайтай чинь үнсээд нойрд царайт гэснээр инженерээ Стэнгээ дулсынхаа бас хаан хүн юм билээ шүү. Тэгээд үнсэн чинь нөгөөх нь ичээд юу pedophile. Тэр зүгээр нөгөөх чинь дараа авч явна гэсэн шиг багцлаад аваа явчваа. Нөгөө манай сөөхий имиж нас гараад ирлээ. Сөөхий имиж бүр амар хүчтэй юм аа. Тэгээд даанч пуужин тесрэглэхэд ямар байдаг байх вэ тэгээд өөртөөгөө хамт дэлбэрч үхий гэж очсон чинь манай Севен чинь тэгэл хаанаас ч юм бүү мэт нэг гой сэлэмтэй олчоод гараад ирэв. Эмээг аварцсан. Нөгөөхийн эмээг риз ийцсэн. Та энд хитээд амарч байна. Бүхнийг надад даатах гэж хэлээл. Ноён Станы хаан хүүтэй тулалтахаар болж байгаа мэнаа. Зя ингээл халуухан тулаанч эхэлхэндээ. Зя бичлэгийг энэ хүртэл үзсэнд үзэгчтэй тэгээ баярлаа. Тэгээ дараагийн хэсгийг маш хурдан хийн. Ер нь тэгээд анима нь ер нь бол тулаан тулах үйл явц руугаа ингээд юу н орж эхэлж байна. Ингээд цаашдаа илүү амар сонирхолтой болноо. Тийм болохоор та нар subscribe дараа хонхоо идэвхжүүлээд дараагийн имжлэг орохыг цаг алдалгүй үзээрэй. За баяртай үзэгчтэй.